자, 오늘 우리에게 주신 하나님의 말씀은 구약성경 열왕기상 12장입니다. За өнөөдөр бидэнд өгж байгаа эсний үг бол 30 гэрээний 1-р хаадын 12-р бүлэг байна. 열왕기상 12장 1절에서 15절 말씀까지입니다. За 1-р хаад 12-р бүлгийн 1-ээс 15-р ишлэл. 1-ээс 15-р ишлэл. За олцгоосноо. За би эндээс уншия. За ингээд хамаг Израиль бүгдээр Рехобамыг хаан болох гэж Шихем цугларсан учраас Рехобам тэнд очижээ. Небатын хүү Еребом үүнийг сонсоод Египтээс буцаж ирэв. Тэр Соломон хаанаас зүхтан гараад Египтэд амьдарч байжээ. Тэгээд тэд хүн илгээж Еребомыг дуудуулан тэрээр Израилийн бүх чуулгантай хамт Рехобомд бараалгахдаа эцэг тань бидний буулгыг хүнд болгожээ. Тэгэхээр одоо бидний дээр тогсон эцгийнхээ бэр хаалга болон хүнд буулгыг хөнгөлж өгөөч. Тэгвэл бид танд үйлчлэе гэв. Рехобом тэдэнд 3 өдөр явцгаа дараа над руу дахин ирэхтэн гэж тушаав. Ингээд ард түмэн явцгаав. Амьд байх үед нь эцэг Соломоных нь өмнө зогсдог байсан ахмадуудтай Рехобом хамт зөвлөлдөн энэ ард түмэнд ямар хариу үг хэмээн та нар зөвлөх вэ гэж асуув. Тэд Рехобомтой ярилцаж хэрв та өнөөдөр энэ ард түмний зарц болж тэдэнд үйлчилж тэдэнд хариулахдаа ийгдэг үгсийг хэлбэл тэд үүрт таны зарц болох юм гэж зөвлөв. Гэвч түүнд өгсөн ахмадуудын зөвлгөөг тэр үл хайхран өөртөө хамт өссөн өөрт нь шадаглаж ирсэн залуустай зөвлөдөв. Тэрээр тэдэнд бидний дээр тогсон эцгийнхээ буулгыг хөнгөж өгөөч гэж хэлж буй энэ ард түмэнд ямар хариулт үг хэмээн та нар надад зөвлөх вэ гэв. Түүнтэй хамт өссөн залуус түүн эцэгтэй бидний буулгыг хүнд хүчээр болгосон харин та үүнийг хөнгөлж өгнө үү гэж чамд хандаж буй энэ ард түмэнд хариулахдаа миний чихчийн хуруу эцгийг нь ууцнаас илүү бүдүүн юм. Миний эцэг та нарт хүнд буулга өрүүлсэн бол би түүнийг чинь илүү хүнд болгоно. Эцэг минь та нарыг ташуураар сахилгажуулж байсан бол би та нарыг хилэнцэд хорхоогоор сахилгажуулах болно гэж хэлээрэй гэв. Хаан 3 дахь өдөр над руу буцаж ир гэж тушаасны дагуу Еребом ба бүх ард түмэн 3 дахь өдөр Рехобомд бараалхав. Тэгээд ахмадуудын өөрт нь өгсөн зөвлөгөөг хаан үл хайхран ард түмэнд хатуу ширээнээр хариуллаа. Тэрээр залуусын зөвлөсний дагуу тэдэнд миний эцэг буулгыг чинь хүнд болгосон бол би илүү хүнд болгох болно. Эцэг минь та нарыг дашуураар сахилгажуулж байсан бол та нарыг хилэнцэд торхоогоор би сахилгажуулах болно гэж хэлв. Ийхүү хаан ард түмнийг сонсонгүй. Учир нь эзэн Шилогийн хүн Ахиагаар дамжуулан Небатын хүү Еребомд хэлсэн үгээ биелүүлэхийн тулд бүх зүйлийг ийм эргүүлсэн юм аа. 아멘. 자, 말씀 읽으신 후에 아멘. За ном би үгийг уншихаа дараагаар 아멘 гэмээр. 한국의 스펠가 중에 이어리옹이라는 교수님이 있습니다. За солонгосны өгүүлэгчдийн дотор 이어령 이어령 гэж профессор байдаг. 자, 한국이 이만큼 잘 살게 된 이유가 있다고 그랬습니다. За тэгээд тэр хүн хэлсэн байгаа солонгосыг ийм хэмжээнд тийм ээ одоо сайн амьдарч байгаагийн шалтгаан байгаа гэж. 한국의 60년대, 70년대 전쟁이 끝난 후에 한국이 참 어렵게 살았습니다. солонгос чинь 60 70 оны үе буюу дайны дараагаар маш хүнд амьдралтай байсан хүмүүс. 그래서 어린아이들이 씻지도 못하고 더럽게 코에서는 콧물이 줄줄줄 흐르는 그런 아이들이 많았어요. Тэр үед бол годомжинд тийм ээ хүүхдүүд усанд ордгоо тийм ээ нэлээ бохор тийм ээ заваан тэгээд юу нусан гооччихсан тийм ээ ийм хүүхдүүд годомжинд өндөө байдаг байсан. 그래서 엄마들이 이 치마를 들고 아이들 코에다 대고 킁킁 해라고 그랬습니다. Тэгээд ээж нар тийм ээ юу бүнийхээ хормоогоор тийм ээ хүүхдийнхээ хамт дээр за нэгээрэй гэл тийм ээ нэгээрэй гэл гэдэг байсан. 흥이라는 단어가 한자로 흥하다는 뜻이에요. Энэ хүн гэж байгаа энэ үг нь болохоор зэрэг ханцаар хүн хадаа гэдэг чинь илүү нөгөө төлөв. 흥하다는 것은 부흥하다, 잘 살아라 그런 뜻이 있어요. За илбэг тийм ээ гэсэн утгатай. Ер нь бол сэргэн, сайхан амьдран гэсэн тийм ээ ийм утгатай үг гэнэ ханцаар утга дээр хүн гэдэг нь. 자, 그런데 아이들이 말을 안 들었고 부모들의 속을 썩일 때 이 망할 놈 그렇게 얘기를 했어요. Тэгээ харин хүүхдүүд нөгөө аав ээжийнхээ үгэнд
дунд орохгүй тийм ээ сахилгуутаад одоо дурууг нь хүргээд байх энэ үед болохоор энэ өстө нэг сүрсэн амьтан 네, 망하다는 뜻이에요. 망하라는 뜻이에요. Энэ бол ер нь бол сүр мөх гэсэн үг байгаа. 아이들에게 흥하라고 하면은 아이들이 흥할 수가 있고 아이들에게 망하라고 그러면은 아이들이 망할 수가 있는 거예요. Хүүхдүүдийг тийм ээ сэрэг гэж хэлэх юм бол хүүхдүүд сэргэх болно. Тийм ээ хүүхдүүдийг мөх гэж хэлэх юм бол тийм үү сүр гэж хэлэх юм бол хүүхдүүдаа сүрнэ. 자, 우리 삶에 있어서도 좋은 말을 듣는 말은 우리에게 아주 중요합니다. бидний амьдралын үед ч гэсэндээ ялгаа байхгүй тийм ээ сайн үг гэдэг бол бидний амьдралд маш чухал байгаа. 반대로 나를 병들게 하는 말, 나를 좀 욕되게 하는 말, 그런 말들은 나 자신뿐만 아니라 다른 사람에게까지도 고통을 줄 수가 있어요. Тэгээд нөгөө талаараа тийм ээ эсэргээр яг намайг ингээд доромжилж байгаа, намайг тийм ээ хэцүү болгож байгаа тийм үү муучилж байгаа ийм үг надад ганцхан нөлөөлөө зогсохгүй өөр хүмүүс ч гэсэндээ энэ бас муугаар нөлөөлөх тийм ээ ийм нөлөөтэй байгаа. 오늘 우리에게 주신 하나님의 말씀 가운데도 이런 사실을 잘 보여주고 있습니다. Тэгвэл өнөөдөр бидэнд өгч байгаа эзний үг дотор яг энэ үннийг тийм ээ маш тодор харуулсан. 자, 솔로몬이 이제 죽은 후에 그의 아들 르호보암이 이제 왕이 됩니다. За Соломоныг насалсны дараагаар түүний хүү Рехобам одоо хааш ирэн задарч байгаа. 솔로몬 당시에 백성들이 많은 일들을 통해서 지치고 힘들어 했었습니다. Яг Соломоны үед болохоор ард түмэн тийм ээ янз бүрийн ажил хүнд тийм ээ одоо хүчээр хөдөлмөрөөс болоод маш их цуцсан байсан байна. 그럴 때에 이 백성들을 대표해서 여로보암이라는 사람이 이제 백성들을 대표해서 왕에게 선처해 줄 것을 요구를 합니다. За тэгээд энэ үед болохоор зэрэг Яробам тийм ээ Яробам болохоор ард иргэдэд төлөөлөөд хаанд бараалгасан байгаа. 그때 르호보암은 주변에 있는 사람들에게 어떻게 해야 될지를 이제 상의를 합니다. За тэгээд энэ дарамтаас гаргаж өгөөч гэж тийм ээ хэлсэн. Тэгэл энэ үед болохоор зэрэг Яробам эргэн тойрныхоо хүмүүсээс зөвлөө авсан байгаа. Яах ёстой вэ? 자, 나이가 많은 원로들은 백성들의 고통을 이해하고 저들의 호소를 들어줘야 한다고 말을 합니다. За тэгээд энэ үед болохоор зэрэг ахмадууд тийм одоо нас дээр гарсан ахмадуудын үед болохоор ард түмний үгийг сонсох хэрэгтэй. тэдний хүсэлтийг ерөн биелүүлээрэй гэж загсан байгаа. 그런데 르호보암 왕과 함께 자란 젊은이들은 백성들을 더욱 엄하게 해야 한다고 조언을 합니다. Гэтэл харин Рехобамтай хамтдаа өссөн залуучууд болохоор зэрэг харин ард түмэнд илүү хатуу хандах хэрэгтэй гэж зөвлөсөн. 이때에 르호보암 왕은 들어야 할 말을 듣지 않고 듣지 말아야 할 말을 들어서 백성들을 더욱 엄격하게 다루기 시작을 합니다. Гэтэл энэ үед тийм Рехобам сонсох ёстой үгээ сонсохгүй харин тийм ээ сонсохгүй байх үгийг сонсож ард түмэнд илүү бүр хатуу хандсан байна. 그렇게 해서 결과가 12지파 중에 10지파가 반란을 일으켜 북이스라엘을 세웁니다. Тэгээ үүнээс болоод тийм ээ үүний үр дагавар хорвшгаар тийм ээ 12 овгийн 10 нь болохоор эсэргүүцийг илэрхийлээд тийм ээ тусдаа гарсан байна. Ингээд хойд Израилийг байгуулсан. 자, 르호보암 왕 옆에는 유다와 베냐민 단 두 지파만 남게 됩니다. Рехобам хааны хажууд бол Юда, Бенамины тал овог тийм ээ ерөөсөө энэ хоёр овог болсон. 결국 이스라엘이 남과 북으로 나누어지게 되는 그런 계기가 되어졌습니다. Тэгээ явж эцэстээ Израиль тийм ээ өмнөд хойд гэж хуваагдах болсон байна энэс бол. 오늘 우리도 이 르호보암 왕같이 듣지 말아야 할 말을 들어서 불행하게 살고 있는 사람들이 많아요. Өнөөдөр ч гэсэндээ бидний дотор тийм ээ энэ Рехобам хаантай адилхан сонсох учиргүй үгийг сонсоод тийм ээ сонсох хэрэггүй үгийг сонсоод тэрнээсээ болоод зовж байгаа хүмүүс тийм ээ олон байна. 반대로 들어야 할 말을 들어서 복된 인생을 사는 사람들 또한 많이 있습니다. Тэгээ нөгөө талаараа харин тийм ээ бас сонсох ёстой үгийг сонсоод харин өрөөгдөж өрөөл дотор амьдарч байгаа хүмүүс ч гэсэндээ бас олон байна. 그래서 여러분들도 듣지 말아야 할 말을 듣지 마시기를 바랍니다. Тийм болохоор ингээд та бүхэн ч гэсэн тийм ээ сонсох хэрэггүй үгийг битгий сонсоорой. 그리고 꼭 들어야 할 말은 듣고 잘 순종해서 하나님께 인정을 받으시기를 바랍니다. Зайлшгүй сонсох ёстой тэр үгийг сонсож дуулууртай захирагдаж тийм ээ эзэн бас хүлээн зөвшөөрөгдөөсэй гэж хүсэж байна. 우리가 어떤 말을 듣는가? 이게 왜 중요할까요? Тэгвэл бид нэг ямар үг сонсох нь яагаад чухал гэж. 첫째로 말에 따라서 우리의 생각과 행동이 달라집니다. Яг тэгэхээр зэрэг үгээс шалтгаалаад бидний тийм ээ бодол санаа тийм ээ бидний үйлдэл шалтгаалдаг байгаа даа үгээс шалтгаалдаг. 자, 르호보암 왕이 포악한 말로 화난 말로 백성에게 더욱 과중하게 일을 시키게 된 이유가 무엇일까요? Рехобам хаан тийм ээ тийм хүнд ширүүн хөдөлмөрөөр тийм ээ улам илүү ихээр ард түмнээ дарах басны шалтгаан нь юу вэ?
그 왕이 노인들의 말을 듣지 아니하고 자기와 함께 자란 이 젊은 사람들의 말을 들었기 때문이에요. Тэгэхээр хаан ахмадуудын үгийг сонсолгүй харин өөртөөгөө хамт өссөн залуучуудын үгийг сонссонтой холбоотой байгаа юм. 자, 오늘 우리에게 주신 말씀 13절, 14절 다시 한번 보겠습니다. Өнөөдөр бидэнд өгсөн үг тийм ээ 13, 14 дугаар ишлэлийг бүгдээрээ дахиад хамтдаа уншъя. Тэгээд ахмадуудын өөрт нь өгсөн зөвлөгөөг хаан үл хайхан ард түмэнд хатуу ширүүнээр хариуллаа. Тэрээр залуусын зөвлөсний дагуу тэдэнд миний эцэг буулгагч чинь хүнд болгосон бол би илүү хүнд болгох болно. Эцэг минь та нарыг ташуураар сахилгажуулж байсан бол би та нарыг хилэнцэд торгоогоор сахилгажуулах болно гэж хэлвэ. 아멘. 오늘 이 말씀 앞부분에 보면은 르호보암 왕은 마음에 아무런 결정을 내리지 못하고 있었어요. Тэр өнөөдрийг энэ унсан үгийн өмнөх хэсгийг харах юм бол Рехобоам хаан сэтгэлдээ бол ямар ч шийдвэр гаргаагүй байсан байна. 자, 반란군의 지도자였던 여로보암이 애굽으로 도망갔다가 돌아와서 르호보암 왕을 만나러 왔습니다. За нэг талаасаа бослого одоо гаргаж байгаа эсэргүүцлийн тийм одоо гол хүн болох Рехобоам болохоор Египт рүү ерөн зүхтаад явчихсан байсан шүү дээ тийм ээ. Египтэд очичихсан. 자, 이때 왕은 3일만 기다려달라고 했고 그 말을 듣고 백성들은 돌아갔습니다. За тэгээд ингээд нөгөө эргэж хурж ирсэн байсан тийм ээ. Тэгээд хэлсэн шүү дээ. За тэгсэн чи яг энэ үед болохоор зэрэг хаан 3 өдөр хүлээгээрэй гэж хэлсэн тийм ээ. 3 өдрийн дараагаар та нар надад иргээд. 자, 반란을 일으킨 사람들에게 기다려달라. 그러한 요청은 매우 진지했고 설득력이 있었어요. Тэгээд яг одоо нэг тэсэрхэд бэлэн байгаа тийм ээ. Одоо эсэргүүц бэлэн байгаа эсэргүүцэж байгаа яг энэ хүмүүсийн хувьд болохоор 3 өдөр хүлээ гэдэг маань бас нэг хүлээчгээр тийм ээ. Одоо юу гэх нэг тэднийг нэг ятгах чадсан ийм үг байсан байгаа даа бас. 그러나 그 3일 동안 르호보암 왕은 백성들의 부탁을 들어주는 게 좋다고 충고한 노인들의 말을 듣는 것보다는 Гэтэл энэ 3 өдрийн дотор тийм ээ Рехобоам хаан ард түмний үгийг ер нь сонсчихсан дээрээ хүлээгээд авчихсан дээрээ гэж зөвлөсөн ахмадуудын үгийг сонсохоос илүүгээр 백성들을 더욱 강하게 해야 된다는 그 젊은이들의 말을 더 들었습니다. харин ард түмэнд өшөө илүү хүнд тийм ээ ширүүн хатуу хандах хэрэгтэй гэсэн залуучуудын үгийг тэр сонсчихсан. 여기서 우리가 알아야 할 것은 젊은이들의 말을 들어야 되느냐 노인들의 말을 들어야 하느냐 이거 중요한 게 아니에요. Тэр өнөөдөр бидний эндээс анхаарах үг бол тийм ээ залуучуудын үгийг сонсох ёстой юу эсвэл ахмадуудын үгийг сонсох ёстой юу гэдэг биш байгаа тийм гэдэг зүйл нь чухал биш. 중요한 것은 르호보암 왕이 기도하지도 않았고 깊이 묵상하지도 않았다는 겁니다. Тэгээд юу жохомлоо гэвэл энд тийм ээ юу харагдаж байна гэх юм бол Рехобоам хаан тийм ээ энэ үед эзнээс асуугаагүй тийм ээ залбираагүй тэр тийм үү тэгээд тэр ерөөсөө энэ талаар ухцтай тийм ээ бясалгаагүй байгаа даа байхгүй бодоо. 그냥 어릴 때부터 자란 그 친구들의 말을 들었습니다. Зүгээр л багасаа ахгуулаас найзаж өссөн тэр найзуудынхаа үгэнд орчихсон. 이것이 잘못됐다는 거예요. Энэ л буруу байгаа даа байхгүй. 여러분 무슨 일을 할 때에 누구의 말을 들어야 할 때 여러분 기도하거나 좀 더 묵상하거나 좀 깊게 생각해 보신 적이 있으세요? Тэгээд та нар ямар нэгэн зүйлийг хийхдээ тийм ээ одоо хэн нэгнээс зөвлөгөө авахдаа ч юм уу тийм ээ та нар өшөөдөө залбирч тийм ээ бодож одоо ингэж тооцоолж ирсэн үү? Ийм үе байгаа юу та нар? 들어야 할 말을 들어야 할 말을 들으면서 순종하며 사는 거 그게 중요합니다. Тэгээд сонсох хэрэгтэй үгийг сонсож тийм ээ тэгээд үүнийг дагна гэдэг маань өөрөө чухал зүйл байна. 여러분 좋은 말을 들으시고 순종하시기를 바랍니다. Би та бүхнийг үнэхээр сайн үгийг сонсоод энэ сайн үгийг дуулуулан дагаасаа гэж хүсэж байгаа. 욕하는 말, 저주하는 말, 비판하는 말 이런 말은 아예 듣지도 마시고 그런 말을 하는 사람들에게는 멀리 하세요. харааж байгаа, муучилж байгаа, доромжилж байгаа, тийм ээ доош нь хийж байгаа. Ийм хүмүүсийн үгийг битгий сонсоорой. Ийм хүмүүсээс харин хол яваарай. 자, 통계에 의하면은 За тэгээ нэгдээд 술을 잘 먹는 부모들을 둔 자녀들이 술을 잘 먹는다고 합니다. за арих тийм ээ ерөн их уудаг эцэг эхтэй хүүхдүүд бол ер нь их арих уудаг гинэ арих уудаг бол арихсаа уудаг. 늘 부모들이 술 먹는 그 모습만 보고 자라니까 부모들도 술을 잘 먹는다는 거예요. Судалгаан сарлаар тийм ийм байдаг. Ер нь ингээд нэг байг тэгээ арих ууж байгаа эцэг эхийг хажуунаас нь харж өссөн болохоор тийм ээ хүүхдүүд яг дуурайгаад энэ зүйлийг хийдэг байна. 부모들이 늘 싸우는 모습만 바라보고 자란 자녀들이 커서 그렇게 싸우기만 한다고 그럽니다. Тэгээд аав ээж нь дандаа л тийм ээ муудалцаж хэрэлдэж байгааг харж өссөн хүүхдүүд том болоод яг л адилхан ингээд хэрэлддэг муудалцдаг тийм ээ ийм болдог. 어린이들의 뇌가 어렸을 때에 만들어진다고 해요. Тэгээд хүүхдийн тарих багасаа ахгуулаад бий болдог тийм ээ.
бий болдог. 사람이 태어나면은 이 뇌에 수억 개의 신경이 있다고 그럽니다. Тэр хүн төрөхөд тийм ээ яг хүний энэ тархин дотор болохоор зэрэг хэдэн одоо сая тийм ээ юу байж байгаа эд эсэж байдаг. 그것이 어릴 때부터 보고 듣고 경험한 거에 따라서 이 길이 나누어진다고 그래요. Бодлоод байдаг. Тэгээ энэ болохоор зэрэг хүүхэд байхаасаа тийм ээ одоо үзэж харж тийм ээ сонсож байгаа энэ зүйлээс шалтгаалаад ингээд ямар байх уу гэдэг зам нь. 지능이 만들어지기도 하고 습관이 만들어지기도 하고. За нэг талаараа тийм ээ тийм ээ одоо боломж тийм үү юу одоо чадварууд энэ талаараа бий болдог байхад нөгөө талаар болохоор зэрэг муу зуршлууд тийм ээ бас бий болж байдаг. 언어에 대한 것, 또 감정에 대한 것 그런 것들이 어릴 때 다 만들어진다고 그래요. Эхлээд зэрэг хэл яриатай холбоотой, сэтгэлийн үйлдэлтэй холбоотой эдгээр зүйлүүд болохоор зэрэг бүр бага бахаас нь ингээд бүрэлдэж бий болдог гэх юм дээр. 그래서 음악을 하는 가정에서 음악을 하는 자녀가 나오기 쉽고 Тийм болохоор зэрэг тийм ээ одоо гэр бүлтэн тийм ээ одоо хөгжмийн боловсралтай дандаа хөгжим тоглодог хүн байх юм бол тэр дотроос хөгжмийн боловсралтай тийм ээ одоо ийм хүмүүс хөгжмийн мэрэгжлийн хүмүүс тийм ээ гарах нь илбэг байдаг. 운동하는 부모를 둔 자녀가 운동하는 선수가 될 확률이 많고 За спортын тийм ээ одоо эцэг ихтэй хүүхдүүдийн доороос болохоор зэрэг яг л ийм спортын хүн төрж гарах тийм ээ магадлал өндөр байдаг. 의사 가정에서 의사가 나올 확률이 많은 이유가 여기에 있다고 그래요. 근데 эмчийн гэр бүлээс эмч төрдгийн тийм ээ шалтгаан ч гэсэндээ бас энд байдаг гэж. 좋은 것을 보면은 좋은 것에 대한 뇌가 생기고 나쁜 것을 보면은 나쁜 것에 대한 뇌가 어릴 때부터 생겨난다고 그럽니다. Тэр сайн зүйлийг харж явах юм бол сайнтай холбоотой тийм ээ одоо энэ тархины юм байж идэг. А муу зүйлийг харж үзэх юм бол тэр муутай холбоотой дадар зуршлууч гэсэндээ тогтож байдаг. 여러분 사무엘의 선지에 대해서 아시죠? За бид нар Самуэль ишүүлэгчийн талаар та нар мэднэ тийм ээ. 사무엘은 사사가 다스리던 시대에서 왕이 다스린 시대로 넘어가는 이 이스라엘의 중요한 시대의 선지자였습니다. За Самуэль болохоор зэрэг шүүгчний засаглалын үеэс тийм ээ Израиль хаан засаглалтай болж шилжих үед байсан тийм ээ. Энэ чухал одоо шилжилтийн үед байсан хүн байна. 사무엘의 생애에서 특징적으로 나타나는 게 바로 그가 기도하는 사람이었다는 거예요. Тэр Самуэлийн амьдралд тийм ээ яг онцгойлон харагдаж байгаа нэг юу зүйл юу вэ гэхэлэр тэр залбирдаг хүн байсан байгаа да. 무슨 일이든지 기도했고 자신뿐만 아니라 이스라엘 백성들로 하여금 기도하게 했습니다. Тэгээ ямар ч зүйл болсон тэр залбирдаг байсан өөрөө залбираад орхисгүй Израильчуудыг ч гэсэндээ залбиралт тийм ээ уриалдаг байсан байгаа да. 자 사무엘상 12장 23절에서 사무엘이 이렇게 말합니다. 1-р Самуэль номны 12장 12-ийн тийм ээ 20 дээр гэсэн ном. 호린고록. 네. 23 дээр ингэж байдаг. 나는 너희를 위해서 기도하기를 쉬는 죄 Таадын төлөө тийм ээ залбирлаа зогсоох энэ гим нүгэл 여호와 앞에서 결단코 범하지 않겠다고 했습니다. гим нүглийг би эзний өмнө Яхвэсний өмнө хизээж хийхгүй гэж хэлсэн байна. 사무엘이 백성들을 향해서 내가 너희들을 위해서 기도하기를 쉬는 그것을 죄라고 얘기했어요. 그 죄를 하나님 앞에서 결단코 범하지 않겠다 얘기했어요. Тэгэхээр Самуэль юу шилж ийнэ гэхээр ард түмнийхээ өмнө тийм ээ би тааны төлөө залбирахгүй байх нь надад гин болно гэж хэлж байгаа. Тэгэхээр ийм гимийг би эзний өмнө хийхгүй гэж шийдсэн. 그가 이 기도에 대한 유산을 어떻게 가지게 됐을까요? Тэгвэл энэ залбирлын үеийг тийм ээ тэр хаанаас яаж тийм авсан болоо? 바로 어머니 한나의 기도하는 모습을 어렸을 때부터 보았습니다. Тэр анхнаасаа ахгуулаад тийм ээ ээж одоо хаанагийнхаа залбирдаг байхыг нь багасаа харсан байсан. 그 어머니가 기도하는 모습을 어렸을 때부터 자연스럽게 보고 자랐기 Тэр 때문입니다. ээжийнхээ тийм ээ бурхны өмнө залбирж байгааг нь сонсдог байсан. Залбирж байгааг нь тэр хардаг байсан байгаа даа. 여러분은 어떤 말을 많이 들으세요? Тогтсон. Та нар ямар үгийг хамгийн их сонсдог вэ? Их сонсдог вэ? 들리는 대로 듣지 마시고 분별할 줄 아시기 바랍니다. Тэгэхээр зүгээр нэг сонсогдож байгаагаар нь битгий сонсоорой тийм ээ. Харин ялгаж салгаж сонсоорой. 내가 듣는 것으로 나의 생각, 나의 행동, 나의 삶에 영향을 받습니다. Яг л миний сонсож байгаагаар тийм ээ. Миний хэл яриа, миний үйлдэл тийм ээ. Миний амьдрал энэ болгон чинь нөлөөлдөг байгаа даа. 나뿐만 아니라 나와 가까운 사람, 나의 가족에게도 영향을 준다는 것을 기억을 하시기 Энэ 바랍니다. чи ганцхан надад нөлөөлөхгүй тийм ээ. Миний ойр дотны хүмүүс, миний гэр бүлд ч гэсэндээ нөлөөлөх юм аа гэдгийг санах хэрэгтэй. 우리가 어떤 말을 듣는 것이 왜 중요하냐? 둘째로는 말 속에 하나님의 음성이 있기 때문입니다. Тэр ямар үгийг сонсох нь тийм ээ яагаад чухал вэ гэвэл хоёрдугаарт нь тийм ээ үгэн дотор эзний хүсэл, эзний үг байдаг байхгүй. 자, 하나님께서는 어떠한 상황 가운데서도 우리를 위한 말씀을 준비를 하고 계십니다. Тэгээ бурхан тийм ээ ямар ч нөхцөл байдал дотор бидэнд хандсан үгийг хэлэхээр
бэлэн байж идэг. 우리의 폭풍우 같은 삶 속에서도 하나님은 말씀해 주십니다. Тэгээд яг л тэр тийм ээ шуурх шиг тэр амьдрал дотор ч гэсэндээ эзэн бидэнд үгээ хэлэх гээд байж идэг. 평안하고 즐거울 때에도 하나님은 말씀해 주고 계십니다. Тэгээд бид нар амар тайван үед, баяр баясгалантай, баяр жаргалтай үед маань ч гэсэндээ эзэн бидэнд үгээ хэлдэг. 르호보암 왕도 선택의 기로에 있었습니다. Тэгээд Рехобоам хаан ч гэсэндээ яг одоо сонголтын заатай байсан байна. 원로 신하들의 말을 들어야 할 것인가? Тэгээд энэ ахмадуудын үгийг сонсох хэрэгтэй. 젊은 친구들의 말을 들어야 할 것인가? Эсвэл бол залуучуудын үгэнд орох хэрэгтэй юу? 여기에서 르호보암은 젊은 친구들의 말을 선택을 했습니다. Гэтэл яг энэ цаг дээр тийм ээ Рехобоам залуучуудын үгийг сонсхийг нь сонгосон байгаа. За үгэнд орохыг нь сонгосон. 르호보암은 하나님께서 주시는 말씀을 듣지 못했어요. Тэгээд Рехобоам хаан бурхны тийм ээ өөрт нь хэлж байгаа үгийг тэр сонсож чадаагүй гэсэн. 결국 자기를 충성으로 섬길 경험이 많은 원로 신하들을 잃어버렸어요. Тэгээд тэр явж тийм ээ эцэстээ яг өөрт нь итгэмжтэйгээр үйлчилж чадах тийм ээ энэ ахмадуудыгаа тэр алдсан байна. 10지파가 떨어져 나가고 나라가 나눠졌습니다. Тэгээд 10 овгон тусгаарлаж гараад тийм ээ тэгээд улс нь хоёр хуваагдсан. 서로가 죽고 죽이는 이 원수의 관계가 지금도 이어지고 있습니다. Тэгээд бие биенэрийгээ дайрах тийм ээ одоо бие биенийгээ харж чадах ийм өсний харилцаатай тийм ээ болчихсон. 르호보암 왕은 하나님의 음성을 들을 시간이 있었어요. Тэгээд Рехобоам хаанд эзний дуу хоолойг сонсох цаг байсан. 3일. Үе байсан ба тийм цаг байсан 3 өдөр. 3일은 하나님의 음성을 듣기에 충분한 시간입니다. Энэ 3 өдөр бол түүний хувьд бурхны дуу хоолойг сонсоход хангалттай хугацаа байсан. 그 시간을 하나님의 음성을 듣는 데 사용한 것이 아니라 사람의 음성을 듣는 데 사용을 했어요. Энэ хугацааг болохоор мань хүн тийм ээ эзний дуу хоолойг сонсоход ашиглах биш харин хүмүүсийн дуу хоолойг сонсоход ашигласан байна. 그러면 하나님께서 르호보암 왕에게 들려주신 그 음성이 무엇일까요? Тэгвэл бурхны тийм ээ Рехобоам үнээр сонсгосон тэр дуу хоолой нь юу юм болоо? 7절 말씀을 보겠습니다. 7 дугаар ишлэлийг харъя. За тэд Рехобоамтай ярилцаж хэрэг та өнөөдөр энэ ард түмний зарц болж тэдэнд үйлчилж тэдэнд хариулахдаа илдэг үгсийг хэлбэл тэд үрд таны зарцуулах юм гэж зөвлөвөө. 자, 노인 신하들 얼마나 좋은 말을 합니까? За энэ ахмадууд ямар сайхан үг хэлсэн байна. 백성들에게 부드럽게 하고 좋은 말로 하고 그들을 섬기는 왕이 되라고 합니다. Тэгэхээр ард түмэндээ тийм ээ үйлчлээ. Ард түмэндээ илдэг үгсээр хариулаа гэж тийм ээ. 그러면 그들이 왕의 종이 되어서 나라를 위해서 헌신할 거라고 조언을 합니다. Тийм бол тэд таны зарц болоод энэ улс орныхоо төлөө тэд бүх зүйлээ зориулж үнэнчээр зүтгэх болно гэж хэлсэн. 만약 르호보암 왕이 그 말 속에 담긴 하나님의 음성을 놓치지 않고 들었다면 역사가 달라졌을 За 거예요. хэрвээ Рехобоам хаан тийм ээ тэр үгэн дотор байгаа бурхны дуу хоолойг алдалгүйгээр сонссон бол төв өөр болж байна. 그의 생애도 달라졌을 겁니다. Түүний амьдрал нь тийм ээ өөрчлөгдөх байсан. 우리는 하나님의 음성을 듣고자 늘 기도하는 시간을 가져야 합니다. Тэгээд бид нар бурхны дуу хоолойг сонсохын тулд тийм ээ үргэлж залбирах цаг гаргах хэрэгтэй. 자, 평소에 기도와 묵상을 잘했던 느헤미야라는 사람이 있습니다. За энгийн өдөр тутмынхаа амьдралд тийм ээ маш сайн залбирдаг тийм ээ эсний үгийг тунгаан бяцаадаг Нехемия гэдэг. 자, 느헤미야 2장 1절에서 5절의 말씀에 보면은 Нехемия номны 2-ын 1-ээс 5-ыг харах юм бол 아닥사스다 왕이 느헤미야에게 말합니다. за Артаксеркс хаан тийм ээ Нехемиад хэлсэн байгаа. 너희 얼굴이 왜 이렇게 근심이 많느냐? Чиний царай яагаад ийм гонигтай байна вэ гэж. 그때 느헤미야가 대답하기 전에 잠깐 묵상했다고 그랬습니다. Тэгээ энэ үед болохоор Нехемия түүнд хариулахынхаа өмнө тийм ээ хэсэгхэн зур тэр түүхэн зур тунгаасан байгаа, бясалгасан байгаа. 긴 시간 필요 없습니다. Түүнд тийм их урт хугацаа шаардлагагүй байсан. 짧은 시간이라도 하나님께 도움을 구하는 기도를 할 때에 그 하나님의 음성을 들었습니다. Тэр богинохон тэр хугацаанд тийм ээ эзнээс тусламж хүсэн залбирх үед тэр бурхны дуу хоолойг сонссон. 자, 르호보암 왕이 들어야 할 말, 듣지 말아야 할 말을 선택해야 했을 때 듣지 말아야 할 말 들었기 때문에 그는 망했습니다. Тэр Рехобоам хаан тийм ээ сонсох ёстой үгийг сонсохгүй байх ёстой үгийг сонсох уу гэдэг яг энэ сонголтын зан дээрээ тэр сонсох ёсгүй үгийг сонсох тийм ээ яг энэ сонголтыг хийснээсээ болоод тэр сүрсэн байна. 자, 그러므로 우리는 사람의 말이 아닌 하나님의 음성을 들으셔야 합니다. Тэгээд бид нар хүний үгийг биш харин бурхны дуу хоолойг бид нар сонсох хэрэгтэй. 또한 듣기만 할 뿐이다. 여러분, 말을 잘하십시오. Тэгээд та нар сайн ярьдаг байгаарай. 좋은 말을 하십시오. Тэ
Тэгээ сайхан үгийг 좋은 말을 많이 해주십시오. тийм ээ сайхан үгийг маш их хэлдэг байгаа их. 돈 드는 거 아닙니다. 돈 들어가는 거 아니에요. Энд мөнгө орохгүй шүү дээ. Тийм ээ сайхан үг. 칭찬의 말을 많이 해주세요. Тэгээ бусдыг аюул магтаж цаашаа гараа тийм ээ. 서로의 대화도 잘 하셔야 합니다. Тэгээ биентэйгээ тийм ээ маш сайн бас ярьдаг байх хэрэгтэй. Харилцан ярьдаг. 자, 여러분, 개와 고양이가 만나기만 하면 싸웁니다. За нохоо муурх хоёр тийм ээ таархлаараа зэрэгэл яадгүй тэд нар тэмцэлдэг. 왜 그런지 아십니까? Яагаад гэж? 서로 간에 사인이 달라요. Яагаад гэвэл тэдний чинь хоорондох тэр одоо үг шалгасж байгаа тэмдэг нь ондоо байхгүй юу? 개는 반가우면 꼬리를 세워요. Нохоо авах тэр баярлахлаар яадаг гэхээр сүүлээ тийм ээ босгодог байгаа. 고양이는 Тэмцэлдэг байгаа. 화가 났을 때 꼬리를 세워요. Харин муур авахлаар уурлахлаараа сүүлээ өргөдөг байгаа. 이 사람은 반가워서 꼬리를 들고 이렇게 흔드는데 이 사람 고양이는 화가 나서 이렇게 꼬리를 세워요. баярлахлаараа зэрэг тийм ээ сүүлээ өргөд ингээ хөдөлгөөд идэг. А муур нохлоор уурлахлаараа сүүлээ өргөчтэй. тийм ээ. 서로가 다르기 때문에 서로를 이해를 하지 못해서 싸우는 겁니다. Ийм ондоо учраас биенийгээ ойлгож чадахгүй тийм ээ хоорондоо тэмцэлдэг байхгүй юу? 대화라는 것은 항상 나와 저 사람이 다르다는 것을 꼭 이해를 하셔야 됩니다. Тэгэхээр ярилцлага гэдэг маань ч гэсэндээ ялгаа байхгүй. Тэр хүн надаас өөр гэдгийг тийм ээ би тэр хүнээс өөр гэдгийг үргэлж санах хэрэгтэй. 저 사람이 나와 같기를 원해서는 안 돼요. 이해를 해주셔야 됩니다. Тэгэхээр яг тэр хүнийг тийм ээ яг өөртөө адилхан байх гад байж болохгүй. 자, 서로를 이해하고 대화를 하고 서로와 교제를 하셔야 됩니다. Тэр биенийгээ тийм ээ ойлгож сонсож ойлгож ярилцаж тийм ээ ойлгож нөхөрлөх хэрэгтэй. 여러분은 누구와 또 어떤 대화를 많이 하십니까? Тэгээ та нар хинтээ тийм ээ хамгийн их ярьдаг вэ? ярилцдаг вэ? 좋은 대화를 하세요. тийм ээ сайхан зүйл яриараа. 욕하고 친구를 비판하는 대화, 이것은 마귀가 주는 대화입니다. Тэр зэрэг муусан тийм ээ биенийгээ муусан доромжилсан ч юм уу иймэрхүү яриа бол муу нэгнээс өгөгддөг яриа шүү. 긍정적인 대화를 하세요. харин тийм ээ өөдрөг зүйлийг 그 긍정적인 대화 속에 하나님이 함께 하십니다. тэр эерэг ярилцлага дотор тийм ээ өөдрөг эерэг ярилцлага дотор бурхан хамтдаа байдаг. 좋은 말을 하시고 сайн үгийг 사람의 영혼을 죽이는 말이 아니라 사람의 영혼을 살리는 말을 하세요. хүний сүнсийг алдаг биш харин амьлуулдаг тийм ээ амьдуулдаг ийм юм яриарэ. 또 여러분 어떤 말을 들으세요? Тэгээ та нар бас ямар үг сонсож байгаа вэ? 나쁜 말을 들으면 내가 죽습니다. Тэгээ муу үгийг сонсох юм бол түрэн би өвхдөг. 르호보암처럼 됩니다. Тэгээ Рехобамтай адилхан болно. 욕하는 말 듣지 마세요. Тийм ээ ийм муу үгийг тийм ээ муучилсан муу үгийг бити сонсоорой. 욕하는 말 들으면 나도 죽을 뿐만 아니라 내가 망하게 됩니다. Тэгээ энэ муу үгийг сонсох юм бол тийм ээ би өөрөө өвхдөг. 사무엘처럼 느헤미야처럼 하나님의 음성을 듣고자 늘 기도를 하세요. Бурхны дуу хоолойг сонсох гэж тийм ээ үргэлж залбираараа дүнэ. 찬송가 85장에 이런 찬양이 있어요. Магдалины номны нөгөө шар номны 85-장 85장. 85 дуун дээр энэ юу гэдэг дуу гэдэг. 보르니도 헐렉 성시후 생툰 짤위르와 이런 찬양이 있어요. Ийм дуу байдаг тийм ээ. Бурхны дуу хоолойг сонсохыг хүсэн түн. 여러분의 마귀 말을 듣고 불평하거나 원망하거나 불순종하지 마세요. Та нар муу нэгний үгийг сонсооч тийм ээ уурлаач тийм үү бохомдож гомдлооч тийм ээ бити байгаарэ. 하나님의 음성을 듣고 좋은 말을 듣고 순종하며 사시기를 바랍니다. Харин Бурхны дуу хоолойг сонсож сайхан үгийг сонсож үүнд дуулгуурлан дагаас үүний дуулгуурлан дагаас. 여러분이 지금 이제 목사가 되기 위해서 지금 이곳에서 준비하는 과정에 있습니다. Тэгээ та бүхэн мадуу пастор болохоор тийм ээ энд бэлтгэгдэж байгаа ба. 이곳에서 지식 많이 배우세요. За энд та бүхэн мэдээж олон мэдлэгийг тийм ээ олж аваарай, сураарай. 하지만 지혜는 여러분들이 스스로 배우세요. Гэхдээ мэрхэн ухааныг бол та нар өөрсдөө сурна. 지혜는 배워서 되는 게 아닙니다. Тэгээ мэрхэн ухааныг бол хүн сураад олж авдаг зүйл биш. 하나님께서 주십니다. Харин Бурханаас өгөгддөг зүйл. 하나님의 말씀 Бурхны үг. 열심히 읽으세요. Тэгээ Бурхны үгийг үнхээр хичээнгүйл уншаарай. 하나님 말씀 구약 성경, 신약 성경 전체 한 번 이상 읽으신 분 손 들어 보세요. За Бурхны үгийг тийм ээ шинэ хуучин гэрээ бүхэлд нь нийтдээ нэгээс дээш уншсан хүн байна уу? Гар хөргөж. Хуучин шинэ гэрээ аль аль нь гэнэ.
자, 이렇게 없어요. Ийм баг юм уу? 자, 여러분들 앞으로 목사가 되기 위해서 하나님의 말씀 읽으시면 그 말씀 가운데 하나님께서 말씀해 주십니다. Тэгээ та нар цаашдаа пастор болох хүмүүс тийм ээ. Тиймээс эзний үгийг унших юм бол тэр дотор Бурхны дуу хоолой байгаа. 하나님께서 성령님을 통하여서 말씀을 통해서 우리에게 가르쳐 주십니다. Тэгээ Бурхан ариун сүнсээр дамжуулаад үгээрээ бидэр заадаг байгаа даа. 그 지혜를 배우세요. Тэр нэгэн ухааныг сураарай. 사람에게서 배우는 게 아닙니다. Тэгээ энийг хүнээс сурдаг биш ээ. 이곳에서는 지식적인 내용을 배울 수가 있습니다. За энэ газарт бид нар тийм ээ одоо мэдлэгийн тийм үү ийм агуулгыг олж авч олон сурч олон мэдлэг. 지혜는 하나님을 통해서 배우세요. Нэгэн ухааныг бол эзнээс сураарай. 또 하나님께 기도하세요. Тэгээд эзний өмнө залбираарай. 그저 5분, 10분 간단하게 기도하는 기도가 아니라 Зүгээр нэг одоо 5 минут, 10 минут ч юм уу тийм ингээд нэг товчхон залбирж. 야복 강가에서 야곱이 하나님께 간절하게 매달려 씨름해서 응답을 얻었던 그 간절한 기도. Тэгээд Япон голын ирэг дээр тийм ээ Яаков бурхантай байрлан, бурхантай тэмцэлтэн тийм ээ зууралдан байж тийм ээ залбирж ийсэн. Тэндээс олж авсан тийм ээ тэндээс одоо хариултаа авч ийсэн шиг яг тийм их залбир. 하나님 응답해 주시지 않으면 하나님 보내드리지 않겠습니다 하는 그 간절한 기도, 그 기도를 통해서 응답을 받으시기를 바랍니다. Эзэн нь та хариулахгүй би тавихгүй гэж тийм ээ яг л зууралдаж ингэж үнхээр залбирч тийм ээ хариултаа авдаг багасаа гэж хүсэж байна. 자, 그래서 여러분의 앞길에 여러분의 목사가 되고 하나님의 나라를 위해서 이 몽골을 위해서 하나님께서 귀하게 쓰임 받는 여러분들이 되시기를 주님의 이름으로 축복합니다. Та бүхнийг цаашдаа тийм ээ эзний хүмүүс бодож эзэнд хэрэглэгдсэн тийм ээ бас эзний төлөө эзний хаанчлалын төлөө үйлчилсэн үнээр тийм хүмүүс болон өрөөгдөөсөө тийм ээ эзний нэрээр өрөөж байна. 기도하겠습니다. За залбирая. 하나님 감사합니다. Эзэн танд баярлалаа. 오늘 하나님의 말씀을 통하여서 저희들에게 가르쳐 주심을 감사합니다. Өнөөдөр та өөрийнхөө үгээр дамжуулан та бидэнд зааж өгсөн учраас баярлалаа. 자, 저희들도 늘 하나님의 말씀을 통하여서 듣기를 원합니다. Бид нар таны үгээр дамжуулан таны дуу хоолойг сонсохыг хүсэж байна. 말을 통하여서 우리의 생각과 행동이 바뀌어짐을 알았습니다. Тэгэхээр энэ хэл ярианаас болоод үгээс болоод бидний үйлдэл бидний бодол санаа өөрчлөгддөг эндээс шалтгаалдаг гэдгийг бид нар хамтдаа сурлаа. 자, 사람의 말이 아닌 하나님의 음성을 듣기를 원합니다. Тэгэхээр бид нар хүний үгийг биш харин Бурхны дуу хоолойг сонсохыг хүсэж байна. 하나님의 말씀을 듣고 저희들이 순종하면서 저희들이 늘 하나님 말씀대로 살아가는 귀하고 복된 자녀들이 되게 하여 주옵소서. Бурхны дуу хоолойг сонсож үргэлж тэр үгийг дуулуурсан дагдаг Бурхны үгээр өрөөгсөн хүүхдүүд болгож өгөөч. 감사를 드리며 예수님의 이름으로 기도하였습니다. Есүсийн нэрээр залбирч байна. 아멘.